Stanley! Stanley, help me! Oh no, what do I do? Stanley! Stanley! Do something! Stanley! 1982 оны өвөл Gravity Falls-ын эрдэмтэн Стэнфорд өөрийн ихэр дүү болох Стэнлигээс болж хэмжигдэхүүн хоорондын хаалгаар орон дэндээ гацнаа. Түүний ихэр дүү хаалгыг ахин нээхээр 30 жил оролдох бөгөөд Стэнфордын нэрийг авч байшингийн жуулчдын өрх болгосон байдаг. 2012 оны зун Стэнли ихэр ахыгаа бичсэн бүх 3 тэмдэглэлийг олж баахан цөмийн хэнхлийн тусламжтайгаар хаалт игнэн Стэнфорд буцаж ирэх юм. Гэвтэр хуучны Форд байха болсны тодорхой байх ба гэр бүлийнхнээсээ зайгаа барьж ганцаараа байхыг хэлээд үзнэ. Өнгөрсөн 30 жилийн турш өөр хэмжигдэхүүн төр юу харж юутай тусгарсан болж таарах вэ? Тэгвэл энэ талаар ярилццгаая. Анимашн бүтээгчдийн зүгээс гаргасан тэмдэглэл 3 тусгай хэлбэр номын тусламжтайгаар бид ганц хар тарсан зүгүүдний хэмжигдэхүүнээс гадна өөр олон ертөнцөө хамтрагчид мөн Форд Билл хоёрын хийсэн тулааны талаар олж мэдэх боломжтой болсон юм. Бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe тавьж дарахаа бүү мартаарай. Ингэснээр та энэ төрлийн контентыг цаг алдалгүй үзэх боломжтой юм. Форд өөрийн ертөнцийг орхихдоо урдëm мэдэрч үзээгүй асар их айдас төгшөөр мөн жинг хөдөлгөөнд байлаа. Хаалгаар нэвтэрсэн даруй түүнийг ямарч татахгүй ч хий нүд ирээжлэм олон өнгө аян цахилгаанаар дүүрэн амжигтай ертөнц зогдох бөгөөд Маккагитэй галзуур хөдөлсөн хэлцүүлэлтийг тулгараад байв. Ертөнц хоорондын завсардах бие сайдрын мэдл байдаг хэмжигт. Фордын хэмжигдэхүүнийг тайлбарлах та ертөнц гэхээс үүдтэйгээр хэмжигдэхүүн хоорондоо бууцлахад өгдөг ихөөс хачин гажиг юм бүхний их бүлэг тодорхойлсон байдаг. Энэ Фордын урд мангасын дүрстэй сүгдрээр хүрээлэгдсэн 3 талч өдгөр Билл Сайпер зэндийдээ сууж байх нь тэр. За. Хэн надтай заачлахаар шийдсэний хараач. Хэмжигдэхүүн хоорондын шатад оруулах уу? Харинуудад чи шатрын хүү. 3-га дуурайх төдийд 18 метрийн өндөртэй хуруу болон шүлэр хийгдсэн бөмбөг гарч ирэн Фордыг нислэн цогхон тэрэ. Тэр солир дундуур нисэж явсаар зөрж өнгөрөх аврах солирт нуугдах ба энэ үед Билл түүнээр дагуурхам Фордын зүрхэнд дэлсэж айхан ирэхэр өөрийгөө барьж өгөхийн даваан дээр тэр солир дотор саата ягаангал улаацах дөрвөгчдийг бол шаргажээ. Тэдэнд ирэхээс өмнө солирын уур хачид байсан бөгөөд санаандын хар нүхэн сорогдсноор энд ирсэн байна. Ер нь ертөнцөөс алга болсон их юмнууд энд ирдэг юм шиг байна лээ. Би Сайпрын нэрийг сонссон даруйдаа тэд цочирдох бөгөөд өдөртөгчийн тайлбарласнаар бол Би Сайпр нь олон ертөнцийн хамгийн аимшигтай бидүүдийн нэг бөгөөд хар дарсан зүүдний ертөнцийг нуувч болгон ашигладаг аж. Гэсэн чи ямар ч физикийн хувилгүй ертөнц явандаа өөрийгөө устгах тул Билл Фордын ертөнцийг хүлсэн болж таарна. Форд ч өөрийн биелэлтэй холбоотой бүгдүүхээ ярьж өгөн хорон санаад гурвалжныг үгүй хийхээ хэлнэ. Хэдий гэртээ гарах боломж бага байсан ч уурхачид түнд хүнс болон хэмжигдэхүүн хоорондын орчуулагч өгөх юм. Форд төлөвлөгөөгөө гүйцэлдүүлэхээр чадгаараа олон ертөнцөөр аялж чадгаараа их мэдээ цуглуулна. Биллийн чадвар болон сул тал түүнийг устгах арга гэх мэт. Эцэстээ гэхэд тэр эргэн ирж Биллтэй хийх тулаанаа эзэслэх юм. Форд өдний нөхөр явахдаа зэрэгцэн уурхачид агсалуудл мандтгай хэмээн түүний аян замыг юрэнэ. Фордын тэмдэглэл бичснээр болоо ертөнц хооронд байх нь яг л хэдэн зуун өөр амьдралтай мэд ба дээрэмчидтэй нэгдэж 13 өөр хэл сурж ярддаг сандалнуудаар зодтолдож 8 гартай гахаануудаар шивээс хийлгэд амьдсан байна. Форд эртний бичээсүүдийг судлаж олон ертөнцийн мэрэгдээ суралцсан 6 хурууныхаа ачаар хурууны ертөнцийн хаан болдогч 7 хурууд ир гарч ирснээр дүүний тэтмийг булаасан аж. Энэ бүх хугацаанд Форд гэрийн хиндэн заяасан алтан амны тусламжтайгаар хоол хүнс хоригдох газартаа явсан ч дүүгийнхээ айдал эрен сургалтдаг болсон юм. Ганц ялгаа нь орлон ертөнц даяар юм уу та. Түүний постерын хажууд байх бичээсийг уншвал Рик энд байсан гих ба урд нь зөндөө иймэрхүү давхцлууд гарч байсан болохоор дэмж онцгороод байх зүйлгүй. Түүний ямар шиг хэрэгүүд үйлснэг мэдэхгүй ч хамгийн гол хэрэг нь квантын тогтворжуулагч гих өнөх биелийг устгах төхөд алддаг бууны дүүхийд болсон чулууг хулгайлсан юм. Ямар тач тэрний аялж суурилсан бүх хэмжигдэхүүнийг яриад өнөөдөр дуусахгүй учраас зарим нэгийг нь л дүрдээ. Ертөнц. Фордын ертөнцийг хоёр үгэнд тодорхойлвол аимшигтай бүх хэмдэл гэсэн байдаг. Энэхийн бүх юм нь үсэг шиг хэлбэртэй. Байшин, машин, цонх бүр тоос оруулагч нэг хүртэл үсэг шиг хэлбэртэй. Тэнхийн хүмүүс болон ярьдаг үг нь хүртэл зөвхөн үсгээр эхэлж байгаас болж мань хүн зоолтой л амиа хорлж байгаагүй яаж. Ёо ертөнц. Үгүй. Энэхийн хүмүүс ёо биш. Харин цаг хугацаанд ёо шиг нааш цааш хоёр чиглэл урсдаг юм. Өвөө эмээ нараа нүд ирэмхийн зур хүүхэд болоод эргээд өвөө эмээ болгоч боломжтой. Эсвэл арай гэж 10 жилээ дөгсчгөөд эргээд цэцэрлэгтээ очиж болох юм. Энд бүр цаг уурчид цаг агарыг таамагладагтай адил цаг яаж хөдөлгөхийг таамагладаг цаг судлаачид ч байдаг байна. Сонирхолтой цаг яаж ч хөдөлсөн бай таны ой санамж хэвэн байх ба
Алгүйдвэл өдөрт хэдэн ч удаа нэг зэлэд дахин давцаар л байх юм. Лотоком буюу мөрөдө тоглоомын ертөнц. Энд мөрөдө тоглоом ганц хууль ёсны ягч биш. Та заавал мөрөдө тоглоом тоглох ёстой. Эндхийн удирдлага нь авраг том хөлөг дээр байх ба тухайн жилийн мөрийн ялж удирдах болсон гариг дээр буудаг байна. Эндхийн удирдагчид нь 7 хоног бүрийн хагас санд цуглаж дуртай хуулийн дээрийн мөрийг тавьснаар өнөөхийгөө баталдаг энэ сонирхолтой. Та энд төрсөн болоо хилд орохоос өмнө шоо шидэд сурахаас гадна гэрлэх хүн чинь санаандгүй байдлаар сонгогдно. Хоёр хэмжигдэхүүнд хэмжигдэхүүн. Энэхийг Билл Сайбрийн төрсэн хоёр дахь хэмжигдэхүүнтэй андуурж мэдэгч хоорондоо жоохон ялгаатай юм. Форд өөрөө 3 хэмжээст учраас тэнхийг нэвсүүлэхэд гарчсан байдаг. Түүний харсан зүйл нь чадрын хөлөг шиг алгалсан хавтгай ертөнц байх ба ямар ч дээшээ гэсэн ойлголт энд байхгүй аж. Хавтгай ертөнцид Фордын аман багтаагүй учраас ойлголцож чадлагүй байсаар өнөө хавтгай нөхдөө түүний царайг сийжихэд хэдхэн хуруу дутуугаас ас дайрын аврагдах нь тэр. Форд нүдэ нээхэд уулын оройн хийдэд ирсэн байх ба түүний өмнө 7 нүдэд хамба говьшгүй Джесел Бран гэгч байх ба ерөнхийдөө Биллийн эсрэг төлөв гэж хэлж болно. Тэр Фордод Биллтэй дулалдахад хэрэгтэй бүхнийг хэлэгчээ дүнтэй уулзахын өмнө толгойдоо металл хавтан суулгуулахыг зөвлөнө. Ингэснээр өнөөх хорон санаад Доритос Фордын толгойр орох боломжгүй болох юм аа. Энийг нэг анги дээрэж дурддаг шүү дээ. So how do we keep Bill out of our minds? Well, there's a number of ways. I personally had a metal plate installed in my head. Good one. Хэдийгээр Фордын зүйд рүү орж болох ч биеийг нүдэрдэж чадахгүй байх нь маш том давуу тал шүү дээ. Өнөөх 7 нүдэд Биллийн өнгөрснийг ярих ба Билл хүч чадал хүсгийн ирэхээр өөрийн төрсэн 2 дахь хэмжигдэхүүнийг дотор нь амьдардаг гэр бүлээ хүртэл үгүй хийсэн байв. Мөн түүний хэлснээр Форд Биллийг устгах нэгний төрхтэй гихч. Яг үнэндээ түүний ихэр дүү Стенли байдаг юм. Одоогийн Форд хагалгаанаас зэрэхэд аль хэдийн төсвөр хэмжигдэхүүнд очсон байх нь тэр. Параллел ертөнцүүд. Форд 30 жилийн турш олон параллел ертөнцүүдтэй тааралдах бөгөөд үлэг гүрэл усталгүйгээр хүмүүсийг орсон ертөнцч байв. Гэвч тэдгээрийн нэг нь Фордын сонирхлыг хамгийн их татаж байсан аж. Тэндхийн бүх зүйлс нь Фордын ертөнцтэй адил байх ба сорын ганц ялгаа нь Стен түүнийг хаалгардуулахээгүй байв. Энэ ертөнцид Форд Маккагеттэй иргэн нийснэр өнөө хаалга тогтворжуулж Биллтэй ямар ч хамааралгүйгээр ашиглаж байх нь тэр. Энэ ертөнцид Форд шинжлэх ухааны суперод болсноос гадна Gravity Falls дахь гэрн олон улсын судалгааны төв болсон байх нь харагдана. Форд эндхийн Маккагеттэй уулзахад түүний шууд өөр хэмжигдэхүүнээс ирснийг мэдэх бөгөөд тэдний зэрэгэлдээ ертөнцийн судалгааны багийн хамгаалагч нь өөрийнхөө хувилбартай мөргөлдөөд хүмүүст нь ямар нэг юм болсон юм шиг байна лээ. Форд өөрийнхөө хувилбартай уулзаж чадаагүй чинь найзтайгаа хамтран өнөөх квантын докторжуулагч буугаан дуусган Биллийн байгаа ертөнц рүү очно. Форд очсон дөрөвдөө Билл түүнийг таньж туслахад хэлээгч өнөөх зэвсгийн ачаараа тэндхийн газартаа тэгшлэг байна. Ийхүү Биллийг устгах боломж олдоход гурвалжин чөтгөр нэгэн төрдөг байшнаар хойш нөөгдөх ба физикийн хуйлгүй ертөнцийг ашиглан Форд Биллийг устгахад ганц хуруу дуутал байлаа. Фордын найз, итгэл найдвар, нэр төр болон ертөнц хооронд дайрсан өөмөний эзэн ийхүү үгүй болох цаг нэрэд байв. Гэтэл хард дарсан зүудний ертөнц дөргиж Фордын ард эргүүлэх гарч ирэв. Стен эцэст нь хаалгыг нээсэн байлаа. Ийм цаг шүү. Форд гарч ирсэн даруйдаа Стенийг шанаадсан шалтгаан энэ байв. Стений хувь тэр ихэр ахыгаа аварсан чи Фордд бол бүхний сүрүүлэгч нэгэн ахиад боломжийг нүггүй хийсэн аж. Форд өшөөгөө авч бүх хэмжигдэхүүн хооронд алдаршиж болох байсан чи ихэр дүүгийнх нь ачаараа бүх хэлтөлгөн сүрсэн юм. Энэхүү Форд зэрэгэлдээ ертөнцүүдэд байсантайгаа ижил ганцаараа ажиллахыг хүсэж байсан чи зэ дүүнэрийнхээ ачаараа зөөлөрч эцэстээ гэхэд гэр бүлтэйгээ нэгдсэн байдаг шүү дээ. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дуучин дарахын бүү мартаарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа түр баяртай. Бас комент хэсэгт үзмээр байгаа бичлэгийнхаа талаар сэтгэл үлээж болно шүү. Бай.